катагана 3 дахь хичээлээ 5 дахь морилно. За 10 үсэг үзэн шүү. Тэвтэр номоо бэлдээрэй. За эхний үсэг маань ха. 1 2 ха. Хана, хай, хасу, хаши. Дараагийнх нь хи. 1 2 хису, шихи, хику, хиха. Хи хашу. Энэ сүүлийн үгийг уншлаа. Дараагийнх нь фу. Фу. 1. Нэг л зурлахаар хаад ингээд 1. За, фүнэ, нефто, фуку, хүшике. Дараагийнх нь хе. Хе. Хе эшо хе. 1. Дахиад л ууш юм тэ. Хирагана хитэй ойрцоогоо. За, хина, хитана, хейчи, хехе. Дараагийнх нь хо. 1 2 3 4 хосу, хоши, хохо, тохо. Дараагийнх нь на. За ингээд на, ни, ну, не, но гэсэн нагийн нэг хэлчихэ шүү. 1 2 на. Нака, конай, уна, сона. Ни. 1 2 нина, нани, ничи, нику. Дараагийнх нь ну. 1 2. За, фу үсгтэй харьцаагаад ингэх юм бол фу болцдог. А энэ зураас нэмэгдэх юм бол ну болох нь байна, тийм үү? За, нуку, ину, уну, шино. Дараагийнх нь не. 1 2 3 4. Не. Кане, несу, ине, уне. Дараагийнх нь но. Но. Соно, ано, ноно, уно. За, ингээд 10 үсгээ үздлээ. Давтцгаая. Ха, хи, фу, хе, хо. На, ни, ну, не, но. За, дахиад давтъя. Ха, хи, фу, хе, хо. На, ни, ну, не, но. За, мэддэг хирагана үгсээ катаганагаар солих гэж үзээрэй. Нэх юм бол та нарт илүү сайн тогтсон шүү. За, дараагийн хичээлэх болтлоо. Түр баяртай.